За цаана Keydrop хамт цуврал видеоны дараагийн дугаар тавтай морил бид нар Keydrop дээр болон шинэ гарсан Event case-нүүдийг бүгдийг задалж үзэж байгаа. Одоо болонгууд дөрөв дэх case нь. Тэгээ дотор нь ямар юм байгаа, ямар үнэтэй case байгаа гэдгийг сонирхож үзье. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчилсөн skin ээ солих аргаа олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway хэрхэн оролцох вэ? Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийхаа promo code ыг ашиглаад deposit хийсэн байх ёстой. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийхаа promo code ыг ашиглаад apply хийнэ. Тэгээд skin ээр байна уу, одоо хүссэн төрлөөрөө одоо чи deposit хийнэ. Тэгээд giveaway-д оролцох боломж оролцсноо гэсэн үг. За, giveaway хэсэг рүү оронгуутаа одоо чи deposit хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгууд ороогүй байгаа хоёр giveaway. Энд чинь join дарах юм бол энэ одоо entries манай өмнө deposit хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59 200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм уу да. Тэгээ мань сая ингээд list ээ гүйдэж үзтээ маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26, бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэг ёсондоо 9 сарын 1-нд энэ 50 долларын deposit хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн үг. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзэж байвал дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За, тэгээд giveaway-дээ оролцох аргаа сурсан байх. Бичлэгэнд орцгоё. За, I'm rich гэдэг case байна. 20 долларын үнэтэй. Манийхан баланс ямар амар өсчөө вэ? <laughs> I'm winning, I'm winning. Okay. 20 долларын үнэтэй case Fire Serpent-ийн зурагтай байна. Гурав дахь юм Fire Serpent гэсэн үг байх. Мэдээж тийм байна. Тэгээд Dragon Lore унах шанстай, Fade унах шанстай, Fire Serpent унах шанстай. Okay. Тэгээд 100-ыг задлахад болгон бид 2000 доллар хэрэг болно. Тэгээд хэдүүлээ 100 задлаа үзье. 5 10 харахад бол бас нэлээд алдаж байгаа харагдаж байна. 3 Буцаа олохдоо бас нэлээд олох байх. Yes, 20-оор олж байна. 4 5 дахь нь явсан. 6 дахь нь явсан. 7 дахь нь явсан. 8 дахь нь явсан. 9 дахь нь явсан. 10 дахь нь явсан. За, 50-ыг задалсан бид нар 1000 доллар үрсэн. Тэгэхэд 900 доллар. Okay. Хас 10%. 12 13 на 14 15 16 17 18. Come on. 19 20 95-ыг задлаад Баяна доплер хамгийн үнэтэйгээс дөрөв дэх 100 мянгыг задлахад 14 онохыг юм унагачихлаа. Түрүүн бас маань stream хийж байхад case battle хийж байхад бас 200 энэ одоо юу лээ event case-ний хамгийн үнэтэйгээс нь бас max win гүнгнээр нь унагаачихсан. Нэр ингээс уначих үед 2000 доллар задсан 30 30 хэд хувь 33% ашиг уу? Тэ 33% ашиг. That's nice. That's nice. За, уначихсан юмнаас нь газ 100 долларын giveaway хийж чадах нь уу? Манд нь 99.9 долларын giveaway хийх боломж байна гэнэ. Энэ print stream-ийг энэ print stream-тэй нийлүүлээд цагаан combo гоор нь giveaway хийчих. За, тэгээ манай энэ сарын баланс дуусчээ. Манай одоо ингээд 4 хоног баланс. Гэхдээ зүгээр. Энэ giveaway-үүд бол за giveaway талаар мань дараа нь ярья за. За, одоо хэдүүлээ Joker mode оор задлаад үзье. Ямар ч гэсэн giveaway хийсэн. Okay. Joker mode нэг Joker mode оор задлахад 911 доллар. That's expensive. Тэгээ унах магадлал яагаад ч юм нэг item дутуу болохоор илүү юм байна. That's actually good. That's so good. Тэгээ бид нар 20-ыг задлахад 18200 доллар хүрэх юм байна. Ер нь бол үнэтэйг хувьд бол асар үнэтэй юм байна. Тэгээ 20-ыг задлаад үзье. 20-ыг задлахад бол бид нар бол 86.87% магадлалтай Dragon Lore унгаана. Dragon Lore унгаахад бол ашиг хийх нь бол бат. Give me that Dragon Lore. Одоо эхний дараа унаад би зүгээр зогсчмоор байна. Яа, яваад өглөө. Оо, юу вэ? 3500 доллар алж байгаа юм уу? Come on, give me Dragon Lore. Эдрээс яахгүй яаж. Come on, Dilor, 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 Dilor. За, ядаж fade явсан. Өөрийгөө даадгүй юм байна. Fade унасан ч гэсэн. Dilor л унгаагаад боллоо. Fire Serpent унлаа. За, 20-ыг задалсан, хасах 66%. Give me that dealer. Never stop on loss штэ. Never stop on loss. Get that dealer. Fade унсан. Өөрийгөө даахгүй. Хасах 1500. За, 30 дээр нь dealer. Манай ингээ арчсан болчих юм гэж юу? Одоо хүртэл өсгсөн балансаа ингээд бүгдийг алдах юм гэж юу? Okay, that's ашиг at least. 40-ийн задалсан. Okay, dealer. 54 мянгаыг өрчиж байгаа юм уу би? Манд нь 38 мянган баланс байсан мэт. 29 100 авсан. Dealer аймар удаан унлаа. Ганц тэнийг юм ич. That, yes, that was stop. Чи төгсөө. Чи төгсөө. Stop, man. You need to stop. За, giveaway явсан. 200 долларын ингээ giveaway нэ. Case battle явсан. 200 долларын case battle явж байгаа. За, энэ үед нь болонгууд мань giveaway-ийн талаар ярьж байгаа. Энэ giveaway яг үнэндээ аймар хурдан задраад байна. Яг үнэндээ эхлээлээ. Ингээд өдөртөө бүр ингээд өдөр болохгүй задраад гэх юм уу. Мэдэхгүй, одоо би ингээд шөнө ингээд бичлэгээ хийгээд giveaway хийгээд маргааш өдөр сэрээд харангуут одоо ингээд 100 долларын giveaway задраад байна яг үнэндээ. Яг хуу та нар ингээд deposit хийхгүй чинь ингээд 5 giveaway л харагдаж байгаа ах яг үнэндээ. Тэгээд нэг дөрвөн том giveaway энэ тэр бол арай задрахгүй ингээд удаад байгаа. Гэхдээ нэг удахгүй зад сар болоод задарчих юм шиг санагдаад байгаа. За, тэр яг хуу тэнгүүт яг ингээ харангуут тухайн өдөр нь миний нэмсэн 100 долларын giveaway л ингээд харагдаж магадгүй. Нөгөө хэд нь ингээд задарсан. Яг л тийм болоод байна. Гэхдээ яг дараа нь хэрвээ deposit хийгээд орчих юм бол нэг ёсондоо 30 удаагийн, үгүй, 30 хоногийн турш giveaway-д орно нэг ёсондоо тий. Манайх нь ер нь бол 30-аас олон giveaway-д оролцох боломжтой гэсэн үг. Яг орж байгаа харж байгаа 5 ч 5-аас гадна өдөр болгон ороод харахад бол зүгээр нэг удаа үнэгүй giveaway-д орох боломж байгаа. Тэгээ энэ ялчгүй ингээд та нар ингээд аймар олуулаа олчихонгуут аймар хурдан задраал байна л та. За, энэ чинь болонгуут мань 56% ашиг гэсэн байна. Тэгэл харин мань ингээ гомдлоод нөө giveaway яасан бэ? Энэ Discord Discord нар манайс чи асуугаал энэ тавхан giveaway мөн үү энэ тэр гэл энэ чи асууж лээ. Энэ гэхдээ bro тавхан giveaway байж зөв үү? Энэ profile зураг чинь солигдсон өөр муу юм уу энэ тэр гэл асуугаад байна. Яг го мань нөгөө Steam-ийнхаа нэрийг солиод 60k giveaways code CTS гээд болгоцсон Steam-ийнхаа нэрийг. Тэгээ Titan зураг те бас нэг нохойны зураг байх нь бас тохиромжгүй болов гэж солилцсон байна. Тэгээд яг ороход чи яг нэг 5 giveaway магадгүй. Гэхдээ өдөр болгон шинэчлэгдээд явж байгаа болохоор тэгээд ер нь бол тэгээд 30 хоногийн хугацаанд бол тэгээд доор хожмоор 30 giveaway доор та нарыг орох боломжтой гээд хэлчихье. Тэр бол баталгаатай. Даа чи ялч ингээ өдөр өдөртөө задраад байгаа болохоор ингээд орох үед нь тэгээд их ойлгож чадахгүй тийм л. Ялч тэгээд одоо аймар их дүнтэй giveaway задрахыг удаан хүлээснээс тэгээд өдөр болгон задарсан giveaway дээр гээл та нар өөрсдөө л тэгсэн шин. Ямар ч ийм гомдол ирсэн байлаа. Тэрийг бол та нарын YouTube-ийн comment болон Discord, Instagram тэр энэ ч Telegram дээр бичиж байгаа юм дээр бүгдийг нь уншиж байгаа шүү. Энд ч бас 5 доллараар ороод энэ ч 50 долларын giveaway ялцсан л байлаа. Print stream авцсан байна. Иймэрхүү бас ирж байгаа бүгдийг нь уншиж байгаа шүү маань. Дахиад 57% ашиг. Kinda bad. This case is kinda bad. Мэн сая ёндороо зүгээр хутга унагаачихсан юм шиг байна. За, Joker mode оор задлахад 9100 доллар болж байгаа юм байна. За, эндээс л аймар ашиг авах. Энд чинь ер нь бол 2 2 биш ээ. Тэгээ ер нь бол 2 dealer хийхэд ашиг үстэй. Yes. Тэгээ 2 dealer авахад ер нь бол ашиг хийх нь баталгаатай гэсэн үг. Тэгээ нэг хэдэн Glock Fade-тэй ч юм уу те. Oh, Fire Serpent. That's good. Ай. Юу вэ? Зүгээр манайд бас dealer унаа штэ. 30-ыг задлахад те 2 dealer ер нь 3 dealer унах юм байна л да. Okay, манайд унсан. Манайх бол хамаагүй давуутай байх хэвээр. 4600 доллар. Ер нь бол дахиад нэг dealer. Okay, ашиг их бот болсон шүү. Ашиг гэдэг нь маань юу гэдэг нь 2x нэмэх гэсэн үг ер нь бол. Маань тэгж бодоод байгаа шүү дээ. Зөв тоо бодсон бол 2x нэмэх л байх хэрэгтэй доо. 2.2 3 5x mix хийх л байх гэж найдаж байна. 27к айл ихтэй ингэж уларах юм бол хэцүү юм байна л да. Бид нар бол 27к-гаа давчихсан байгаа шүү дээ. Айл нэг дийлээр унаач түн бах та. Оо, окей. За бат бат. Батын бат тодруулсан. Оо, нэмээд Fire Serpent. We are cooking. Yes, 2.3x. That's good shit. That's good shit. I am rich. Аймар нэртэй л case байна. Айл dealer унаад эхэлсэн. Окей, өмнөх дээр яг ийм болсон. Тэгээ манайд 3 dealer унах бат гэсэн үг. Аа, тийм аймар өөртөө итгэлтэй те. Come on. 3 dealer, 3 dealer. Bayonet, окей. Айл ямар нэг хутгаан унагаагүй сте. Манайх нэг dealer унагаачихаад л ер нь хамаагүй давуу тал гэсэн үг сте. Нэмэхэд 4К-г илүүтэй гэсэн үг штэ. Гэхдээ айл жоохон юм бас унагаах хэрэгтэй л те. Манайх их удаанаар идээд байна. Заавал dealer унагаахгүйгээр барьж болно гэдгийг харуулах гэдэг ч байна. Аа, тийм аймар те. За, манайх dealer яасан бэ? Тэгээ нэг battle нь 3 dealer унаж иж алдагдalгүй штэ. 3 dealer where? Яа, тэр dealer явцсан. Oh, it's here. Хамаагүй илүүтэй. 6К-гийн илүүтэй. Айлыг харъя. Аа. Ялагчлаа. Гэхдээ ер нь бол энэ case battle бол их л давгууд case battle. 9100-аар орсноо. 2022k гэж дахиад 2.2x. It's actually good case. Joker mode. Нөгөөх нь жоох мэдэхгүй лээ. Тэгээ Joker mode нь гоё байгаа шалтгаан миний бодлоор тэр нөгөө нэг item дутуу болохоор бусд үнэтэй юм унах магадлалууд нь ихсэж байгаа л гэсэн үг л дээ. Тэгээ ялангуяа нэг deal нь хамаагүй гоцгойд үнэтэй болохоор тэгээ deal унах магадлал нь их чинь сайн л гэсэн үг. Тэгээ давгүй case байна. Тэгээ Joker энгийнээр задсан чинь бас миний ондорцсон. Мэнд нь бол гоё л байл. Тэгээ Joker mode дээр миний өөрөө жоохон юутай хүрчлээ. За тэгээ дараагийн бичлэгээр уулзъя.